Тийм үйлс хамтран таахынд хөргөж байгаа ардчилсан нийгмийн дүгний цуврал нэвтрүүлгийн ээлж дугаар таахынд хөргөлт бэлэн болоод байна. За өнөөдөр бид ардчилтал ба шашин гэсэн сэдвээр таахынд зөвлөдлөө хуваалцах гэсэн юм. Тэгээд манай шууд утасны дугаар 7134448-с утас байгаа. За энэ шууд явж байгаа цуврал нэвтрүүлгүүдийн эцсийн зорилго бол 2014 оны 19 сарын 10 буюу ирэх 3 өдөр зохион байгуулагдах ардчилсан нийгмийн дүгний ард түмний чуулганд чуулгантай холбоотойгоор бид нар энэ шууд нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байгаа. За өмнөх дугааруудаа бол бид нар ардчилбал ба тусгаар тогтнол, ардчилбал ба боловсрол, ардчилбал ба эрүүл мэнд, ардчилбал ба хүний эрх гэх мэтчлэн сэдвүүдийг хөндөж ярилцсан. Өнөөдөр бид нар ардчилбал ба шашин гэсэн сэдвээр та бүхэнтэй ярилцах гэж байна. Тэгээ өнөөдөр манай студиуд хөсөрлөгийн нийтийн үндэсний хөдөлгөөний удирдах зөвлөлийн гишүүн Том Сүр оролцоод байна. За тэгээд бид бол 1989 90-ад оноос хойш бол ардчилсан нийгмийг байгуулна, ардчилсан хувьсгал хийсэн гэд. Одоо жишээлбэл өнөөдөр Монголын ардчилсан холбооноос бол ардчилсан хувьсгалын 25 жилийн баярын арга хэмжээ гэх мэтчлэн зарууд явагдаж байна, тийм ээ. Энэ 25 жилийн хугацаанд Монгол улсад юу болоод өнгөрсөн бэ? Ер нь өнөөдөр бодит амьдрал дээр ямар байгаа гэдэг бодит дүгнэлтийг хийх зорилготой одоо энэ ард түмний чуулганы зохион байгуулж байгаа. Тэгэд 25 жилийн хугацаанд хамгийн их одоо өргөн дэлгэр хүмүүст олгогдсон боломжийг бол би энэ шашин шүтэх, ис шүтэх ирэх юм болов гэж боддог байхгүй. Тэгээ энэ шашин шүтэх ирэхтэй холбоотой таны үзэл бодол юм аа. За. За. Ярьж ярьж. Хоёулаа эхлээ нэг 10 минут ярилцаа дараа нь. Ер нь үнэн үйлэнд угаасаа тий эргэн бол шашин шүтэх ирэхтэй гэсэн үгтэй шүү дээ. Тэгээ тэрний хаягаар одоо ачсан нийгэм гарснаас 90-ад оны өмнө ямар байсан бэлээ тий шашин одоо 25 ардчилсан нийгэм гарснаас хойш шашин бол одоо янз янзаар л бий болж байна тий. Гадны урсгалууд ч орж ирж байна. Тэг ингээд яхаар ардчилсан нийгэм гарснаар хүн сүсэг бишрэх нөгөө эрхээ эдэлж байгаа нь нэг талаараа өөрөөр хэлбэл одоо ямар шашин шүтдэг одоо тийм болдог тийм тий. Одоо сүм хэд очиж. Одоо цагаан сараар нэг удаа тийм ээ. Тэгээд нам шүлтгч юм уу тийм байгууллага шүлт зүг мөрөө гаргана шинийг нэг. Тэгэхээр одоо манад юу нэг хичтэй шашны урсгал ороод тэр одоо жишээлбэл Иесус тийм одоо Иесус байх шиг байна тийм ээ. Одоо долын шашин Давин боо одоо чинь зарим нь одоо шашин биш гэдээ одоо жишээлбэл шашин мөн биш нь мэдгэдэггүй одоо жишээлбэл цагаан хоолтон болно гэхэл тий. Одоо телевизээр байнг гэдэг нэг нэвтрүүлэг яваал одоо цагаан хоолтон болж ин гэдэг юм уу. Одоо мах итгэ болоод ингээд имлэх төрт очиж байгаа тийм асуудал гараад. Энэ заагаад байгаа энэ шашнууд шашны урсгалаас гадна манай Монгол улсад 36 төрлийн бясалгын төрөл байна гэдэг. Одоо тэр нь одоо таны хэлдгээр бол цагаан хоолтон. Тэгээ ин бясалгал ч юм уу шашин биш гэдэг шүү дээ тийм үү? Шашин юм уу биш юм уу юу надад бас л нэг талаараа бас шашны л нэг. Тэгээ бид нар өнөөдөр яагаад юм шашин гэдгийг ардчлал ба шашин гэдэг энэ сэдвийг зайлшгүй хөндөх шаардлагатай вэ гэж үзэж байгаа гэхээр ер нь бол нөгөө Монгол хүний мөс чанар яач вэ гэдэг ингээд бид хайгаад байна шүү дээ. Ер нь бол одоо нэг нэгээ хайрлах, эх орноо хайрлах гэдэг сэтгэл нөгөө хууль төмөө мөрдөж биелүүлэх, нэг нэгээ хөндлөх гэдэг ойлголт. Тэгэхээр бол энэ хүний одоо хийч одоо мөрдөгддөг тийм ээ одоо энэ зан үйл энэ бол одоо хуульдах томжийн хэмжээнд зохицуулагдаж байна тийм ээ. Амун одоо зан заншлын хэмжээгээр зохицуулагдаж байна. Дээрээс нь шашны зан үйлээр ашиг зохицуулагдаад байгаа хэрэг тийм ээ. Тэгэхээр бол энэ шашин гэдэг бол нөгөө хүн амын сэтгэл зүй, хүн нийгмийн одоо зохион байгуулалт маш нөлөөлж идэг юм зүйл учраас бид нар энэ сэдвийг бол зайлшгүй ярих хэрэгтэй байх гэж боддог. Тэгээ ер нь бол шашны байгууллагыг бол хууль зүйн яам дээр хуучин бол одоо нэг төрийн бас байгуулгын хэмжээнд одоо шашныхоо одоо сонин хэвлэл тийм ээ төрийн бас байгууллага гэдэг ингээд олон нийтийн байгууллага ашигын бас байгууллага гэж бүртгэл явуулдаг юм байл л тийм ээ. Гэтэл одоо манад одоо энэ бас төрөөс шашны талаар баримтлах бодлого нь одоо төдийлөн тодорхой биш. Жишээл одоо ямар үйл ажиллагаа явуулж байгаа, ямар хяналт тавьдаг юм ч гэдэг юм уу тийм ээ. Одоо бид нар тэнд ингээд хууль зүйн тусалцаа авахгүй хүмүүс орж ирэхдээ хүртэл одоо зарим нэг зан үйл нь жишээлбэл одоо хүнийг авсанд оруулаад энэ ч гэдэг юм уу тийм ээ. Одоо дахин төдж байгаагээд авснаас гаргаж ирээд инглиш гэдэг юм иймэрхүү мэдээллүүд бол авагдаад тэрнийхэн дагуу хууль хяналтын байгууллагыг шалгаж байгаа мөртлөө одоо тодорхой арга хэмжээ авахгүй юм тохиолдолд хүртэл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ шашин өөрөө маш их одоо хүний сэтгэл зүй, ёс суртахуун нийгмийн одоо нийгэмд одоо маш их одоо нөлөө үзүүлдэг учраас бид нар энэ дээр зайлшгүй анхаарал хандуулах хэрэгтэй болов уу гэсэн үзэл байгаад байгаа юм тийм ээ.
Одоо Япон улс чинь бол та нэг түрүү тав амжилт шүү дээ. Япон улсд бол одоо Япон улсд бол 4-5 дугаар анги хүртэл нь одоо бага насныхаа хүүхдүүдийг бол гадны одоо ямар нэгэн урсгалын шашинд ерөөсө нэгдүүлдэг үү гэж байгаа байхгүй. А 4-5 дугаар анги хүртэл нь тэр хүүхдүүдэд харин одоо би их наран улсын иргэн тий. Би их орондоо хайртай их орноро тий бахархах тийм үнсэрхэх үзлийг илүү суулгаж өгдөг. А дараа нь одоо хүн ёстой нэр ямар шашнаа шүтэх их тэгтэй тэр үнсэрхэх үзэл би их ус их наран улсын иргэн гэдэг төлөвшлөө авсан улсаараа их орноро бахархах тийм сэтгэлтэй болсон хүмүүс бол ямар ч шашин шүтээд ямар ч шашны урсгал орж ирсэн тэрэнд гойх юмгүй болно гэсэн тийм баримталтай байдаг юм билээ. Төрөөс барьлах болно. Тий, төрөөс явуулах баримтлал нь. Манад бол ийм байхгүй шүү дээ. А манад бол одоо ингээд харахад бол ер нь ихэвчлэн одоо ингээд Есүс гэдэг Есүс ч одоо бас дотор айгүй олон янз үүдэг юм шиг тий. Тэгэхээр тэрэнд одоо ингээд харж байхад ер нь ингээд захын гэр оролцоодараа үүдэг Есүсийн энэ клубын сүм хийдүүдэр ихэвчлэн л ер нь дандаа манай ядуу бураа амьдралтай тийм ээ. Тэгээ тэрний ус хүн ерөнхийдөө ихтгэл алдархаар шашин хин нэгэнд итгэхийн тулд шашин сүм хийд рүү очт юм шүү. Би бол тэгж боддог шин. Ерөнхийдөө Монголд нөгөө амьдрал хэцүүг очроос ус нард иргэдийн ихэнх нь одоо ямар нэгэн шашинд итгэх тийм ээ. Одоо хин нэгэн далдын хүч намайг авраасаа ч гэдэг юм уу. Ийм хүсэл мөрөд их болсон юм шиг санагдаад идэх тийм. Тэгэхээр цаа үзэгчдэг болов уу тийм ээ. За. Байна уу? Байна. А за та шууд төвлөрүүлэх болчихсон юм. А байна байна. А за. Ой би энэ шашинтай салбарчны санал хэлэх. За. Юу? А то Монголын хувьд үзсэрэл буддын шашин боловч шүү дээ. Аа. Тэгэхээр миний алууд бол буддын шашнаас урсгах хэрэгтэй байв. Аа. Яг тэр дандарч өөсөө шашнаас урсчихгүй байх юм ерөөсөө. Аа. Шашнаас урсчих чадах юм бол шашин ч хүмүүсийг бас инэрэнгүүт төлөвтэй ургаад байгаа шүү дээ. Аа. Одоо жишээлбэл байх нэг мод хийж ирэх гэж бат ил дээ. Аа. Тэр шашинтай хүн бол тэр их автхаасаа бас таарна. Аа. Тэгтэл шашингүй хүн бол таахгүй тэр их шууд тахтаар л. Аа. Тэр би энэ боддын шашнаас урсчих хэрэгтэй. Ягаад гэвэл монголчин боддын шашин бий гэж хэлдэг шүү дээ. Тэр хэрэгтэй шашинч бол нарийн дээр шашнаас урсчих гэдэг юм уу гэхгүй. Аа. Би үүгээр яаж санал хэлэх вэ? За. За манай боддын шашин одоо зөвхөлж байгаа боддын шашинд итгэдэг хүмүүс маань бас шашнаас урсчлахыг тийм ээ. Аа. Сүм хийдүүдийг бас итгэвтэй ажиллахыг л одоо бас санал болгож байгаа шиг байна. Аа. Тэгээд ер нь бол одоо ингээд шашин шашнаар дамжуулаад янз бүрийн олон бодлого гадаад улсын бодлого ч юм уу ингээд нэвтрүүлж идэх ч юм уу зарим талаар одоо мөнгө угааж байгаа ч юм уу хүмүүнлэгийн байгууллага нэртэйгээр орж ирчээд тийм ээ. Жишээлбэл одоо нөгөө архинт донтох өвчтөд ч гэдэг юм уу насан туршийн хүмүүсийг аваачаад тийм ээ. Хоолж ундлаад байрлуулаад тэгээ одоо жишээлбэл шашинтай ижилсүүлээд ингээд байгаа иймэрхүү дүр зургууд их ажиглагддаг шүү дээ. Ялангуяа энэ одоо ер нь бол одоо Иесусийн сүм хийдүүд бол маш идэвхтэй ажиллаж байна Монгол улсад тийм ээ. Энэ одоо хэр одоо ирэг сүрмэлэт байд юм. Байна уу? Байна. Тасарсан байна. За тэгэхээр бол яг үндэ бол одоо аливаа юмд бол ирэг сүрэг тал байдаг болох тийм ээ. За энэ үсэж болох байна уу? Байна уу? Яг байна. За та шууд очиж олбоцсон санал ойлгохгүй да. Оо энэ манай энэ буддын шашин чинь одоо хандивэн нэгэн орой буй муу үйлдэл зөндөл юм зэрэг басна. Есүс Христийн шашин бол одоо Есүс Христийн шашин бол одоо энэ амьтны дэмнэн гүйцэтгэл 9 шидийн янзрын тэр тусдын дүүсгэ янзрын маглах тахчих. Энэ манай буддын шашин бол нэг одоо янзрын нэг хүн янзрын тийм хүнд бэхжээтэй хүүхдэд нэг ганц удаа тусдынж үзүүлээд зургийн нэтрүүлээ гараа сунгаад өвчтэй хүүхдэд тусалж яах юм чи мэдхгүй юм. Энэ манай буддын шашин чинь ганц мант чигээр хараагүй байх юм шиг үгэрмээр юм уу? Аа. Эмэгтэй. За. Тэгээд Иесусийн шашин бол мэдээж өөрийгөө сурчилж чинь төрөүний үзэгч маань хэлсэн тийм итгэвтэй ажиллаад байна. Аа. Шарын шашин одоо буддын шашин болохоор энэ сүм хийдүүд нь сайн ажиллахгүй байна гэдэг бас л энэ саяны насны бас үзэл бодол энэ хоёр нийлж явах шиг байна тийм ээ. Тэгэхээр ямар ч байсан одоо манайхан бол буддын шашнаа жоохон илүү төлөхөө одоо
дэмжээсэ ч гэдэм юм хүслүүд энэ сая хоёр үзэгчээс бол ажиглагдаж байна. Жигээр бодлогын шашны гэрэн манай хүн амын бараг 70-80% шүтдэг гэсэн тийм таа ойлголт бай тийм билээ. Юу нэг бүхэл шашинд одоо мэдээж л одоо их сайхан амьдрах тийм хүсэл мөрөөдөл итгэлийг бий болгодог байх үүтэй тийм ээ. Одоо шилбэл одоо ингэ арга зам нь өөрчлөгсөн эцсийн бүлэгтнийг нэгдэл одоо олон нам байдагтай адилхан бүхэл намуудад хүн сайхан амьдруулахыг л одоо ингэ төлөвлөдөг шиг бүх шашин бол хүнийг одоо дотроос найруусгаж тийм гэгээрүүлж ингэх зорилготой. Тэр нь бол бас их хэрэг. Өдөрөө л одоо хүний сайн сайхан төлөвлөдөг байх та. Тийм бол хүн болгоно. За тэгээд ямар ч энэ манай энэ уртлын утасны дугаар бичсэн байна. Энэ бол манай шууд утасны дугаар бол 7134448 байгаа. За ямар ч байсан ирэх 3 өдөр зохион байгуулалт ард түмний чуулганд ийм оролцогчдыг ингээд бүртгээд мандат олгоод эхэлсэн байгаа. За тэгээд энэ мандатыг одоо жишээлбэл 7111770 гэсэн утасаар холбогдоод одоо энэ үнэхээр оролцоод энэ үгээ хийх үзэл бодлоо илэрхийлэх одоо хүн бүхэнд одоо энэ чуулганы үйл ажиллагаа нээлттэй шүү гэдэг хилмээр байна. А өчтөр холбогчны үзэгч маань бол танаа заавал гişүүд байх ёстой юу гэдэг нь нөхцөл зорилгоо нэгтийн үндэсний хөдөлгөөний гişүүд бол Монголын бүх ард хүмүүс гэж бид ойлгож байгаа. Тийм учраас бол Монголдоо сайхан амьдрах одоо хүсэлтээр зорилгоор одоо энэ бидэнтэй эвлэлтэн нэгдээд одоо энэ Монгол улстай сайхан амьдрахад цаад болж байгаа зүйлсүүдийг ярилцаж хилцэж гарах замыг тодорхойлох төлөө нэгдцгээе гэж уриалмаар байна. Тэгээд өнөөдрийн бидний ярьж байгаа сэдв бол ардчлал ба шашин. Тэгээд энэ шашны сэдвийг хөндөөд ярих гэсэн чинь манай хүмүүс их айцтай байх юм аа. Юу? Зарим нэг зочд маань өрсөн чинь ээ шашин ярьж болохгүй бах, хамаагүй муулж болохгүй бах, ээ тэх бах гэл ингээд ерөөсөө нэг тийм сүсэг бишрэл ч юм уу, далд айц ч юм уу тий. Өөрөөр хэлбэл одоо шилбэл одоо бөө хитрхээ олон болчихсон юм шүү гэдэг ярихлаар ээ бөөг муулж болохгүй, бөө аюултай гэдэг ч юм уу тий. А зарим нь одоо Иесус одоо Иесусийн сүм хийдүүч одоо ингээд янз бүрийн явуулаад идэв юм шүү. Жишээлбэл тэр мөний шашин гэл одоо манай энэ олон нийт маш их ярьлаа шүү. Мөний шашных нь бол бас буруу урсгалаа. Энэ мөнийхний нөлөөгөөр манай тосныг тодорхой буруу зүйл жишээ юм уу яваад энэ ч тийм үү. Энэ үзэл бодлоо илэрхийлдэг хүмүүс байдаг тий. Тэгээд ингээд та энийг одоо манай нэвтрүүлэлт ороод ингээд хэлээд яриад өгөөч гэхлээр ээ болохгүй байх гэд их айц дагуулх юм л да. Тэгвэл бодлын шашны сүм хийдүүдийн шашны хувьд ч гэсэн одоо би бас хэд хэдэн хүмүүстэй уулзхлаа. Оо бид нар дээр ирээд нас Иесусийн чинь танаа шашин бол болохгүй, манаа шашин та гэд нар гэдэг иймэрхүү хурц асуудлууд ч гэсэн ихэлсэн нөө шашин хоорондын одоо зөрчил хүртэл ингээд үүсч Монгол үүсч ихэлсэн. Энэ бол одоо хэд одоо илэрхий биш ч гэсэн далд утгаараа ингээд ийм ихлэд байна гэдэг ийм зүйлийг яриад байгаа юм л. Тэгэхээр энэ төрөөс баримтлах шашны тухай тэгээ шашны тухай баримтлах төрийн бодлого гэж одоо юу байна гэдэг ингээд үзвэл